Ингээд та бүхэн манай тавтай морилоо. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр амралтын өдөр, Шэрит хоёрын үд бүтэнсэн өдөр, 6 өдөр. Сайхан ядартлаа ажиллаад өнөөдөр амралтын хамгийн ихний өдөр хүүхдүүд Монгол явснаас хойш тэг өглөө осоод гэр чив чимээгүй загасны аккуурмын одоо ингээд урсах чимээнь сонсогдоод манай гэр чив чимээгүй байсан. Битээр өглөөний цайгаа уучаад Шэри маань гаражаа цэвэрлээд үлдлээ. Гараж маань нэлээд одоо ингээд юмнууд нь замбраагүй болсон. Хүүхдүүдийн маань тоглоом томроод манай хоёр тоглохоо ойлцсон нэлээд тоглоомод идэр байгаа. Тэгээд бүр одоо нөгөө төрдөг тэр гэдрээс эхлээд хүүхдүүдийн маань хэрглэжсэн нэлээд юмнууд байгаа. Тэрийг маань Шэри янзлах гад гэртээ үлдлээ. Харин Богийн гэрээсэ гараад ирсэн. За яагаад тэгэхээр хамгийн түрүүнд утасны компани орон Ирмөө маань хэрглэжсэн утасны лайныг одоо хэрглэхэ болиулаад Монголд байгаа хүмүүсүүдэд сонирхолтойхад Америкийн сарын дундаж одоо хэрглээний талаар нэр богино хэлэх үү? Та нар сонирхож байна уу, сонирхохгүй байна уу? За хамгийн түрүүнд одоо амдирж байгаа орон сууцнда байр одоо мөнгө төлнө. Дунджаар гихтээ муж болгон хот болгон ерөнхийдөө үн ол жоохон дээшээ доошоо мэдээж ирэх хэлбэлзэлтэй том хотод бол байр маш үнэтэй. А жижиг хот руу олоод ирэхээр үн нь бол хайцангуй буучдаг. Ерөнхийдөө Америкт амдирж байгаа монголчууд маань за нэг унтлахын өрөө, нэг зочны өрөө, нэг галтайгаа одоо энтхээр бол one bedroom гэж ярьдаг. Дунджаар бол нэг $1,000. За $800-$1,000 төлж байгаа. Зөвхөн байранда. За тэр байрны зөвхөн байрны маань үнэ баггүй манайхан. Тэгээд дээрэс нь тогны мөнгө, интернетийн мөнгө, тэгээд зарим байрнууд усны мөнгө, бохир усны мөнгө, хогны мөнгө нэмэгддэг. Зарим байрууд болохоор хогны мөнгө, бохир ус, хог, бохир ус, ус энэ гурав болохоор байрных нь үнэнд орчихсан байдаг. Тэгээд дээрэс нь хамгийн түрүүнд гар утасны хэрэглээ. Гар утаснд гэхэд за бас компани компаниасаа шатгалаад яан зүрийн үнэтэй байдаг. Би одоо гэр бүлийнхаа одоо жишээгээр хэлэхэд манайх Ирмөө, Шири би 3 утаснд интернет одоо ингээ яриа текст мессежийг хязгааргүй хэрэглээгээр тэгээд дээрэс нь 3 утасаа даатгуулчихсан байгаа. Хэрвээ бас ямар нэгэн байдлаар одоо утас маань эвдрэх юм уу эсвэл хайж үргэлжүүлсэн тохиолдолд $175 хүртэлх мөнгө төлөөд шинээр утас авна гэсэн үг. Тэр маань даатгал маань тэгж үйлчилдэг юм. Жилдээ 2 удаа үйлчилнэ. Тэгээд би 3 утасндаа нийлээд $199.50 буюу $200 төлдөг. 3 утасндаа сард $200 төлнө. Тэгээд машин болгон даатгалтай байхыг ер нь ол шаарддаг. Ер нь ол даатгалтай байх ёстой. Нэг машин одоо дунджаар хуучин шинэ оноосоо шалтгаалаад бас нэг талдаа даатгуулах уу, хоёр талдаа даатгуулах уу гэд манайхан ярьдаг. Тэрнээсээ шалтгаалаад үнэ нь бол харилцан адилгүй байдаг. Гэхдээ 50-аас одоо $150 ч юм уу үнэлгээ нас харьцангуй адилхан байгаа. За машинаас хар болгон даатгуулна. За тэгээд дээрэс нь хамгийн чухал хэрэглээ байр, утас, машин. Хэрвээ машина зээлээр авсан бол мэдээж хэрэг сар болгон машины зээлийн төлбөр төлөгдөнө. Тэгээд чинь мэдээж хэрэг хоол хүнс бол хамгийн номер 1 явна. Хоол хүнс харьцангуй адил. Одоо гэр бүл гэрлээсээ шалтгаалаад гэр бүл хідэн гişüнтэй бай. Гэр бүлийн одоо гişүүд маань ямар хүнс одоо сонгохоос эхлүүлээд ер нь бол харьцангуй адил байдаг. Гэхдээ ер нь бол 4-5 ам бүлтэй айлын одоо дундаж хоолны зардал бол $600-$900 бол илбэг болдог. Ялангуяа жоохон хөвгүүдтэй айлд бол маш их хэмжээний мөнгө зарцуулдаг. Тэгээд мэдээж хэрэг хувцас хонор ойр зургийн хэрэглээ орж байгаа. Тэгээд бодохоор Америкт амьдарж байгаа хүмүүсүүдийн хамгийн номер 1 одоо өндөр төлбөр нь болохоор байр байдаг. Тэгээд дараа нь гар утас, машин, машины даатгал, хоол хүнс хэрэглээ. Тэгэхээр бүр нилээд их таа бодогдож байгаа юм манахаа. Тэгээд Америкт амьдарж байгаа дундаж одоо нэг хүний цалин, за монголчуудын маань хийж байгаа нэг хүний цалин бол боогийн
За 1500-аас $2000 байх гэж бодож байна. Яг дундаж шүү манайхан. Эрэгтэй эмэгтэй хоёулаа ерөнхийдөө дундаж цалин 1500-аас 2000 гэж ер нь хэлнэ. А тэгэхээр бас л чанга агаадс тийм ээ байрандаа одоо шийдвэл $800. За ганц би хүн байлаа гэж бодоход чинь а байранда за $800 төлчин гар утсанд машины даатгал гэл тэгэхээр бараг л ингээл цал тэгэл хоол хүнс гэхээр яг л ингээл нөө цалингаас цалингийн хооронд ерөнхийдөө болчдаг. Тийм болохоор ингээд Монголд байгаа хүмүүс болохоор хөөх ямар их цалин авдгийн одоо шийдэл энэ чинь Монгол мөнгө рүүгээ шилжүүлэхээр нилээд их мөнгө бодогдож байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө тэр мөнгө нь ингээд буцаагаад яг ингээд өдөр тутмын хэрэглээндээ гараад явчихдаг. За ямар ч юм утасны компани ороод хүүгийнхаа утсыг тэгэхээр одоо би $200 утсан төлж байгаа юм чи Ermenegiin утасны лайныг одоо болиулахар доошо $150 орчимлуу орох байх гэж тооцоолоод байна. За ингээд орё доо. Зарим хүмүүст хэрэгтэй мэдээлэл өгч магадгүй гэд богийн саяны мэдээлэл хэллээ. Хэрвээ хүмүүст хэрэггүй мэдээлэлсэн бол уучлаарай. За ингээд өнөөдөр манай сайдалд шиврэ бороотой бүрхэг тэгтэй гой дулаахан өдөр байна. Тэгтээ богийн дараад гар үстэй гутландаа орсон. Тэгээ күүчгээ өмссөн. Дараад нилээ бэрг болсон богийн. Тэгээ сүүлийн үед бас жоохон жин хасаад байгаа. Ерөнхийдөө богийн нэг 50-49 кг байдаг. Одоо 47 хагас ч юм уу 48 кг болсон байж магадгүй. Нилээд жин хаяад байгаа. Өмнө алхаар хүүхдүүдтэйгээ пари пари хийсэл баяр наадмаар их яваал. Ордон сайхан завтай байла шүү дээ. Одоо харин богийн 6 өдөр ажиллаад өглөө эрт тусаад орой унтж байгаа болохоор ингээд жоохон чин хаяад ах шүүгээ. За утасны компани дээр орж ирлээ. Үх, бахан шаар үлгэсэн юм шиг. Оо, сая утасны компани орсон чинь нөгөө лайн канселдахтаа 6:11 руу залгаад канселт гинэ. Тэгээ өдөр залгаад хэлчихий да. За гэрмэн хүүдээ хувцас хараад явж гин. Миний хүү цаанц хүүди тэгэд өмд загсан. Монголд хувцас нилээд үнтэй. Гэтэ сонголт их байдаг юм ингээд миний хүү тэгжсэн. За цолгоо. Манай ирмэнч цолгоо өнгийн хувцанд дуртай. За энэгээр нэг үзад байх. За хоёр баг хүүдээ дулаах хувцас хараад явж гин. Монгол цэрүүхэн байдаг болохоор хөөх өргөн па Halloween-ийн хувцад ороод ирчихээ манайха хараа. Oh my god. Энэ октод хувцыг харалт да ямар хөөрхөн. За, ээжи өгөөд чинь цэцэрлэгтэй өмсөх юм уудлын хувцуд ол зөндөө байгаа. Харин дулаахан хувцс нь season ороог болохоор манай энд ховор байна. Дулаахан тийм өстэй дүү нэг юм материалтай. Тэг иймэрхүү дүү нэг өстэй дүү материал идэг шít нэг зөөлхөн бидний ихтэйхэн богийн тийм юм л хараад байна л да. Энэ Микки Маусын гүрчийг хараа. За, бэнтнэрийн хувц. Дөнгөж 9 сарын ихэр манайхан Halloween-ийн хувц бүр тэр чихтэй орчиж. Яа нэм хөөхөн өрхөн хувц байна. Манай хоёр чи энэ жил Halloween-аа санах байх та. Гэхдээ цэцэрлэгт нь бас Halloween идэг тэмдэглэдэг гэж магадгүй. Наара бүр хөөхөн өрхөн хувцуд байна шүү. За, хөвгүүдтэй зөөлхөн хувц ирээд олсонгүй богийн. Нэг удирлын ороог болохоор гэдгвээ. За хүүгүүдтэй хувц арахаар дэлгүүрт орж ирлээ. Мор дотор гэрийн хойрхон. Оо. Өвлийн гадуур хувцнууд орсон байж нараа көрчгөнө. За би чинь хүүгүүдтэй ээж дотор дотортой өмд тоо өмд тэгээд ийм нэг гоё юм өстэй дөө юм шиг өмд манай хоёрт их чухал байгаа. Юу юм хөөхөн амсвээ. Аюу гоё жуулаа. Аюу гоё чуудсан хараа. Ямар хөөрхөн энүүнээс авнаа. Хөөрхөн хөөрхөн зурагтай юм шүү дээ. Өвлийн хувцуд орчиж манайхаа саяны миний орсон хоёр дэлгүүрт ороагүй байсан. Оо ашгүй дээ. За. Home Depot орж Монгол руу явах хайцгаа. Авита чигүч ямар гоё зүгвээ. За large heavy duty box. Оо энэ тэндгүй Halloween season юм орчих тээ. Сүүлийн үеийн гоё гоё гадны явгалт руу ороод ирчих тээ. Манай
байрны өрөөнд болохоор энэ үедэг ус нь гоожж байгаа нэг гоё харагддаг. Сүүлийн үеийнх гоё гоё гоожрууд байна шүү. Зак. Мууч хийсэн явж. Хайрцгаа олж авах нь миний хувьд бол одоо манай Монголын 100 айлын барилгын 100 айлын дэлгүүр шүү дээ. Гон депот чинь одоо гэр ахын бүх юм байдаг. За тэгээ гэртээ засвар хийж байгаа. Гэртээ юм ажилдаа засвар хийж байгаа бол 100 айл руу 100 явна гэдэг шиг юм болно шүү дээ. Эндээс салахгүй. За миний хайрцгнууд оо энд ээж. Окей. Аа за авах гээд байгаа хайрцг маань энэ. Одоо Монгол руу болохоор том хэмжээтэй хайрцаг. Тэгээд heavy duty гэдэг маань дотор нь нилээд хүнд халтуу ачаа хийдэг учраас юм зузаан хайрцагт хийхийг шаарддаг. Явуулж байгаа одоо компаниуд маань ихэвчлэн. За энийг авчий. Нэг хайрцаг $3.68. За одоо Costco-ор хүүхдүүдтэй хүүхдүүдийнхээ идэж уудаг. Одоо хатаасан жимс үзм та хүүхдэд тэйх нэг бас аваад хайцганд байж явуулна. Оуэй, энэ сар ихэр Costco-д шинэ жилийн урамсгал орсон байна шүү манайхан. Арайч тий. Одоо бүр арай дэндүүлж хий маань юм. Заг за ямар ч хэсэг хүүхдэд юм богийн цогцолтой явчих. Өнөөдрийн танил мэдэхүйн цагаар Богийн хүүхнүүдтэй зориулж бид нар чинь заримдаа аль хадаас барих тохиолдол гарна шүү дээ. Бас эвлэгхэн одоо бид нар чинь нэгдээ хизүүхэн гар ургаас хадчихгаад ийм тохиолдолд энгийн сэрээ ашиглаад манайхаа одоо гараа цохичихгүй, гуруугаа цохичихгүй, хумсаа цохихгүйхэн шиг бас аль хадаас барьчих болно. Энэ сэрээндээ хадаасныхаа тэгээ тавыг тогтоогоод ингээд манайхаа бас ашиглаад хадчиж болдог. Эхнийгийн хэрэгтэй мэдээлэлж магадгүйгээд оруллаа. Амжилт. Хөвгүүд байхгүйгээр манай хөргч ямар усны танаар харах вэ? Манайх чи ямар өйдөг лээ дээ манайхан. Хөргч маань хоо хоосон. Энэ дор. Нэг үргэс тийм хоёр гэх юм уу? Тэгээд дээр юу вэ? Шар тос. Эн сэрмэс байна. Солон соол амтлагч. Ингээл болоо. Манай өрч хоо басан. Шэри өдөрч ингээд 6 өдөр ажиллаад орой орж ирээл унтаад үгэн. Амарж байгаа өдрөө хойлоо гадуур гараа хоол идчихнэ. Хүний өрхийг хөрч. Тэгээ шэри байжал хөрч голгод гин инээд тээ. 9 сарын сүүлээр манай Сиэтлс Монгол руу хайрцаг явна. Хүүхдүүдийнхээ идэж уудаг юм богийн явуулах гэж. Дэлгүүр ороо цоглуулсан юм уу да? Хайрцгандаа хийндээ. За, эндээ өөөжтэй нэрэний гоё курчер авсан шүү дээ. Ийм хөөрхөн. Хоёр давхар, энэ нь болохоор намар өмсөөд, энэ нь болохоор бороо нэвтрэхгүй, ус нэвтрэхгүй. Зак. Манай хоёр ч надаа айгүй хөөргээд нэв нь хоёрыг идэж уудаг юмаа захиад байгаа. Мами чипс явуулаараа гэсэн, самар явуулаараа гэсэн айгүй хөөрхөө. Тэгээ хүүхдүүдийнхээ манай эдний нэм юм чаван дуртай аахгүй юу? План дуртай. Чавгийн навсан сериал явуулаараа гэсэн айгүй хөөрхөө. Хүүхдүүдтэй гурван төрлийн сериал авсан, ойр зор юмнуудыг авсан. За боог ингээ сайхан хайрцгаа боглоё.